Урлаг төл сэтгүүл Хаант улсын өргөөнөөс үргэлжлэн хүрч байна. Энэ сарын 17-ны өдөр за туйлч Хөөмийч Эрдэнэцогтын Баатаржав Богдын ордны музейн Хаант улсын өргөөнд Баян цагаан өвгөн туйлыг хайллаа. Туйлч хүн бол нүүдэлчин монголчуудын үзэх жүжиг, сонсох хөгжим, унших ном гурвууланг нэгэн зэрэг орлож нэг жүжигчинтэй театрын үүргийг гүйцэтгэж байсан хэмээн академич Цэндийн Дамдинсүрэн хэлсэн удаатай. Монголчууд дайн тулаан, ан авд мордох, уул ус тахих зэрэг иргэний болоод төрийн ёслолын үед туйл хайлуулж ирсэн уламжлалтай бөгөөд туйл бүр өөрийн гэсэн бэлэгдэлтэй. Хаан сэцэн туйлыг хайлахад амар амгалан эрүүл энх байх. Талын хар бодон бужин даваа хаан туйлыг хайлахад гай барцад дарилдаг гэж үздэг бол үрийн хүслэн болсон айлд эрх хачин харцга, наран хаан хөвгүүн, буян хишиг дуудах айлд аргын өнчин яргай, аргил цагаан өвгөн гэх зөөлөн туйлыг хайлдаг байжээ. Харин Испанийн хүн тайжийн шагналт дэлхийн ардын урлагийн 30 дугаар наадмын тэргүүн шагналт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Цуурч, Туйлч, Хөөмич, Баатаржавын энэ өдөр хайлсан алтан шар нартад буман жилийн зун авчирсан баян цагаан өвгөн туйл нь сайн хүүхэд заяалгалаг, цэцэн мэргэн оюун ухаан хайрладаг, эд баялаг, идээ ундаа элбэг дэлбэг байхыг бэлэгддэг туйл юм. Хатуу туйл, зөөлөн туйл гэж байдаг. Тэрэн дотор аргил цагаан өвгөн, баян цагаан өвгөн гэж энэ манай ураанхайн энэ эртний шинжтэй энэ хоёр сайхан туйл бол дээрээс ирдэг заяачуудын дүрээр бууж ирсэн. Ийм сайхан туйл байх. Буман жилийн зун авчирна гэдэг бол тэр Зул алдар хаан гэд 6 төв настай Зул алдар хаан дээр нэг удаа гардаг. Хоёр буман жилийн зун авчирлаа гэж гардаг. Тэгэхээр энэ туйланд болохоор буман жилийн зун авчирдаг. Буман жилийн зун авчрахаар ямар сайхан байх вэ? Тэр дээр огторгуйд байгаа мөнхийн орны нэгэн том төрх манай энэ алтан шар нартад бууж ирж байна гэсэн үг. Баян Алтай Мэнгэд туйлчийн удмын цуурч, туйлч, хөөмич, Эрдэнэцогтын Баатаржав нь Алтан уурынхайн удамд ангидсан туйлч юм. Тэрээр өвөг дээдсийнхээ хайлдаг олон туйлыг уламжлан авч хайлахын зэрэгцээ таван цом гаргаж, гурван ном бичиж 120 гаруй жил тасалдсан чашга дудар, эвэр номон хуур хөгжмийг 10 гаруй жил эрен сурвалжилж, эрдэм шинжилгээний болон уран бүтээлийн эргэлтэнд оруулж, урианхайн язгуур хөөмий болох хоолойн цуур, модон цуур зэргийг судалж, туршиж, уран бүтээлээ нэвтрүүлж олон орны үзэгчдэд таниулаад байна.